Амар байнуу үзэгчтэй та бүхнийхээ энэ өдрийн амгланг айлтгая. Монгол маштын төлөөсөөс эрхлэн бэлтгэдэг Амар Бainuu нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Мig Амар компанийн бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн менежер Мөнхтөр оролцож байна. За Амар Бainуу үзэгчтэй бас энэ өдрийн мэндийг хүргэе. За одоо уран талан цаг ирлээ тийм ээ. Уяачд за мөрунаач хүүхдүүдийн маань бүтэн жилийн хөдөлмөрөө үнэлүүлэх, дөнгөнүүлэх цаг хугацаа их ойртож байна. Тэгээ үүнтэй холбоотойгоор Мig Амар компанийн унаач хүүхдийн даатгалын талаар бас идэв дэлгэрэнгүй мэдээлэл өгөх авахар таныг энэ удаа урьсан байгаа. Тэгэхээр энэ одоо унаач хүүхдийн даатгалын тухай та ер нь ягаад заавал атгуулах хэрэгтэй байдаг вэ? Энэ яриад яриагаа эхлэе. За хурдан морины уралдаанч хүүхдүүдийн даатгал 18-9 оноос хойш дандаа хийгдээд явж байгаа. За тэгээд энэ дээр болохоор нөгөө гэр бүл хүүхэд хөгжлийн газраас юм шаардлага тавьж байгаа. За энэ шаардлага бол нэг талаараа уяачдад өндөр хүрээнд төлж байгаа юм шиг боловч нөгөө талаасаа маш зүв зүйл болсон гэж салбарын хүний хувьд бол бид нар үзэж байгаа. Тэрний үүгэ гэхээр хурдан морь уралдаж байгаа хүүхэд бол мэдээж хэрэг 7-18 насны хүүхдүүд байдаг. За ихэвчлэн бага насны хүүхдүүд уралддаг. Бага насны хүүхдүүд уралдахаараа гэмтэж бэртэх тохиолдлууд их гарна. Түүнийг дагсан эмчилгээний зардлууд, тээвэрлэлтийн зардлууд их гардаг. Энийг болохоор нөгөө уяачд болон эцэг гэхэд санхүүгийн дарамт үзүүлэхгүй, нөгөө хүүхдэд болохоор шуурхай эмчилгээ үзүүлэх зорилгоор даатгалын компаниудын нэгжлэлийн авсан зөв юм аа гэдэг байдлаар ийм даатгал хийгээд явж байгаа. Даатгалын маань онцлог нь бусад даатгалууд компаниудаас югаараа ялгаатай. Манай компанийн хувьд бол даатгалын компани ууган компаниудын нэг. 97 оноос одоо хүртэл үйл ажиллагаа тасралтгүй явуулж байгаа. Энэ утгаараа гэвэл Монголын 330 сум 21 аймагт 700 орчим төлөөлөгчтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр хурдан морины уралдаан маань одоо янз бүрийн бүх аймаг, бүх сумд мэдээж явагдаж шүү дээ, тэ. Тэгэхээр тэр болгон дээр манай ажилтан байх боломжтой. За альва нэгэн гэмтэл бэртэлд учирлаа гэхэд шууд манай хүн хажууд нь байж ах боломжтой. Тийм нэг дид бүтцтэй компани байгаа. За мэдээж хэрэг даатгалын компанидаа мэргэсэн олон жилийн хамт олон, тэ. Ууган компани. Учираас манай компанид давуу тал юм байна. Нөгөө талаараа бүтээгдэхүүний маань яг давуу тал бол хүүхдийг зөвхөн уралдах үед нь биш, жилийн туршид нь тэр хүүхдийн эрүүл мэндийн амь насыг хамгаалж байгаа. Тэрүүгээрээ их онцлог бүтээгдэхүүн болж байгаа. Мэдээж хэрэг хүүхдэм чинь хурдан морь унах чинь за 5 сарын 1-ээс 11 сарын 1 тэ байдаг. Тэгээд тэрнээсээ бусад үед нь бас одоо зүгээр сургуультай явж байхдаа хүртэл осол аваар мэдээж хүүхдэд учрна шүү дээ, тэ. Тэр болгонд нь бас хамгаалт нь орчдаг тийм давуу талтай бүтээгдэхүүн байна. Тэгэхээр нийтлэг одоо эрсдлээс хүүхдийг хамгаалах. Тийм, нийтлэг одоо чинь сургуультай явж байгаа л одоо алтарч ундаг, за машин тэргэнд ер нь бол хүүхдэд тохиолдож байгаа эрсдлүүд хамгийн их нь түлэгдэлтүүд байдیں۔ За тэгээд дараа нь болохоор юу байгаа? За гал төмөр түлэгдэлт, тэгээд гинтийн шинжтэй тийм халтарч унах, тэ гар хөл одоо юмнуудаа гинтэй хинтэр гэх тийм эрсдлүүд нь бүгд эрэ орчдаг. Хүн уралдаанч хүүхдийг даатгавал уралдаанч хүүхэд гэхээс гадна тэр хүүхдийг хоёр хүнийхэн талаас хүүхэд гэдэг талаас нь давхар даатгал явуулдаг гэж ойлгож байна. Тийм, зөвхөн одоо уралдаад одоо наадмаар 100 ингээл уралдаад дуусчдаг биш те. Жилийн одоо сургуультай явж явах бүх үе, одоо өнөөдөр даатгууллаа гэхдээ дараа жилийн үдийн төртөл бүх үе нь тэр яг хүнийг хамгаалаад байгаа гэсэн үг. Зөвхөн моринд бас зориулагдаггүй те. Тийм даатгал. Уралдааны чанартай биш, тийм ээ. Одоо 103 сард одоо уралдаанд оролцож байгаа уралдаач хүүхдүүд маань зөвхөн энд хамгийн гэсэн ойлголт биш юм байна гэдгийг манай үзэгчид бас илүү төлөвлөсөй сай ойлгох хэрэгтэй. Тухайн хүүхэд энэ одоо бүтэн жилийн хугацааны аливаа эрсдлээс урсан сэргийлэхэд за энэ Мig даатгалын уралдаанч хүүхдийн даатгал маань бас өргөж өгдөг байна. За тэгэхээр суглаад хөтөлбөрт одоо сүүлийн үед танад явагдаж байгаа юм байгаа тийм ээ. Тэгэхээр энэ аянд одоо энэ уралдаанч хүүхдийн одоо даатгалд хамрагдсан хүүхдүүд маань бас уянд тал боломжтой бол тийм боломжтой. Манай компани энэ жил цар тахлын үед юу нэг даатгал дөрвөн суглаа гэдэг тийм урамшуулалт аян зарлсан байгаа. За тэгээд энэ нь яа гэхээр дөрвөн суглаа гэдэг нь та нэг даатгал хэлгүүлээд дөрвөн дараалсан суглаанд сар болгон орох боломжтой гэсэн үг. За суглаа маань болохоор 7 сарын 30-нд яг супер ханжуура гардуулад тэгээд ингээд дуус хөтөлбөртөө явжсэн боловч цар тахлаас болоо 1 сар хойшлцсан. За энэ нь болохоор буцаагаад нөгөө бүх хүмүүс хориотой байгаа учраас даатгал хийлгэх хүмүүс маань
одоо арай амжихгүй тиймэрхүү нөхцөл байдал үүссэн учраас бүх хүмүүсийг хамруулах зорилготой хугацаа сунгацсан. За тэгээд супер шагналт маань болохоор Toyota Alphard гэдэг гэр бүлийн машин байгаа. Тийм машин авах боломжтой тийм суглаа явж байгаа. А энэ нь болохоор нэг дадгал хийлгээд тэгээд сар болгоны хонжуурт орно. А тэгээд сүүлийн төгсгөлийн тэр супер шагналын суглаанд орох боломжтой тийм суглаа байгаа. За энэ суглаа маань болохоор жолоочийн хариуцлагын албан журмын даатгалаас бусад бүх бүтээгдэхүүнүүд буюу одоо энэ манай гинго хурд морины уралдаан чүгтийн даатгал бас ороод явна гэсэн үг. Тэгэхээр даатгалтай хамруугдээ одоо хүүхдийнхээ энэ эрсдлээс одоо хамгаалъя гэсэн юм үзэгчүүд маань одоо уяачт маань нөтрөл үзэж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань хэрхэн хаана хинд хандаж даатгалаа хэлэх үү? Процессийн хувьд юм уу? Тийм, процессийн хувьд. За манай компани түрүү хэлсэн 21330 сум дээр 700 гаруй төлөөлөгч ажилчтай ажиллаж байгаа. За тэгэхээр та өөрт хамгийн ойрлох ойр байрших миг даатгалын төлөөлөгч эсвэл салбар ажилтан бүр эсвэл тэг боломжгүй бол та миг даатгал компани Facebook хаягаар ороод шууд даатгал хийлгэх боломжтой. Тийм байна. За тэгэхээр бусад албан журмын даатгал бас хамрагдаж байгаа энэ хүмүүс маань энэ суллаад хөтөлбөр зорох боломж нь ямар байна? Жолооч хариуцлагын албан журмын даатгал гэдэг чил болгон хийдэг даатгал гэдэг те хүмүүс сайн мэддэж байгаа. За тэр даатгал бол сугланд хамрагдахгүй байгаа. Гэхдээ жолооч хариуцлагын албан журм бол яг таны өмнөөс бусад хүмүүсийн эрүүл мэндийн хөрөнгийг одоо машин бариа явуучих үед хамгаалцдаг те. Тэгэхээр яг хэрвээ осол авар гарлаа гэхэд таны эрүүл мэнд яах юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Тэгэхээр тэр эрүүл мэндийн хамгаалах манах шинэ бүтээгдэхүүн бас гарцсан байгаа. Жолоочин гэдэг ослын даатгал гэдэг. Тэгээд хэрвээ та жолооч хариуцлагын даатгал хийлгэсэн бол манай бусад бүтээгдэхүүнүүдийг худалдаж аваад 5,000, 3,000 тийм өөрийнхөө эрүүл мэндийг даатгуулдаг тийм даатгалыг худалдаж аваад суглаатаа энэ шууд орох боломжтой гэсэн үг. Тэгэхээр суглаа тайныха талаар өшөө жоохон дэлгэрэнгүй яриа. Сая та ярьлаа 1 сарын хугацаар сунглаа гэдэг тийм ээ. 7 сарын 30-ны хүртэл байсан бол одоо энэ маань яг 7 сарын 30-нд супер суглаагаа явуулах уу? Аль эсвэл өшөө сунгагдсан уу? 8 сарын 30 хүртэл сунгагдсан байгаа. Сүүлийн супер шагналын маань Toyota Wildfire-гийн гэр бүлийн жип машин байгаа. За тэр шагналын маань 8 сарын 30-нд болно. За тэрнээс өмнөх одоо 3 суглаа үлдсэн байгаа. Тэд нар маань болохоор сар болгоны 15-нд хийгдэт явах байгаа. Тэгэхээр та өнөөдөр даатгууллаа гэхэд манай одоо хоёр тохиролдо ороод тэгээд сүүлийн супер шагналт бас супер шагналын суглаанд бас орох боломжтой гэсэн үг. За өмнөх суглааны юм тохирол өнгөрсөн 4 сард явагдаад дууссан байгаа. За тэрэн дээр болохоор Сэлэнг аймгаас гар утас очижсэн санагдчихэв. Тэгэхээр одоо сая суглаанд оролцож байгаа албан журмын даатгал болоод уралдаан чуугчийн энэ даатгалтай холбоотойгоор яригдлаа. Өшөө энэ суглаанд оролцох ямар боломжууд, ямар даатгалын бүтээгдэхүүнүүд нь байна? За манай компани болохоор Монголын даатгалын салбарын ууган компани гэж түрүү хэлсэн. Үүнтэйгээ адилхан бүтээгдэхүүнийх нь хөгжил сонголтууд маш олон байдаг. За маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. За иргэдэд нийт одоо хүмүүсийн нийтлэг мэддэгээр нь бол тэврийн хэрэгслийн даатгалууд хийлгэж сурсан байдаг, албан журмын даатгал байдаг. Гэхдээ албан журмын даатгалын суглаанд орохгүй ч гэсэн өөрийнхөө эрүүл мэндийг бас гинтээ осол даатгуулад орчих боломжтой. За тэгээд бусад нөгөө хариуцлагын даатгалууд байна. Хашаа байшин, за манайх одоо өвөлжөөгөө ч гэсэн та даатгуулах боломжтой гэсэн үг. Өвөлжөөгөө, хашаагаа тэр бүх зүйлэл даатгуулах боломжтой. Гэрээж гэсэн даатгуулж болно те. Тэднэрээр бүгдээрээ дахиад суглаад агаад явж байгаа гэсэн үг. Тэгэхээр ер нь одоо энэ суглаад хөтөлбөрийн одоо нэг суглаагаар 4 суглаанд оролцдог гэдэг юм тийм ээ. Энэ талаар бас жоохон дэлгэрэнгүй ярьж өгөөч. Тэгээ нэг даатгал хийлгвэл таны даатгал дээр дугаар гарч ирнэ. Тэгээ тэр дугаарыг чинь тэр дугаараараа тохирол болгон дээрээ тэр дугаараараа та оролцоод яваад ич болно гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр би даатгал хийлээ гэхээр надад нэг дугаар өгнө. Дугаараа манай Facebook дээр бүртгүүлж болно. Эсвэл төлөөлөгчөөрөө дамжуулаад бүртгүүлчих болно. Тэнгүүд таны тохиртлыг нэг суглаанд оруулаад за дараа нь оруулахгүй шүү гэхгүй. Суглаад аян маань дуустал таны гэрээг нэг хэсэг гэрээг чинь суглаанд нэмж оруулаад ингэж яваад байна гэсэн үг. Тэгэхээр одоо нэг даатгал хийгээд 4 удаа ацтан болох тэр боломж руу оролцож байна гэсэн үг. Тэгэхээр зарим тохиолдолд хүмүүс зөвхөн нэг даатгал хийхгүйгээр олон олон давхар даатгалуудыг бас хийлгэж байгаа тийм. Тэгэхээр энэ тохиолдолд тэгээ олон даатгал хийх тусам олон гэрээний дугаар очино. Тэгээд нөгөө ацтан болох боломж илүү нэмэгдэнэ гэсэн үг. Тийм.
малчит маань тэр тусмаа одоо мал өхөө иргэд өдөө орон нутгийн иргэд маань ер нь голтууд голчлоод ямар даатгал илүү хамрагдах юм нөхцөлтэй байд боломжтой гэдэг. За орон нутгийн малчит маань хамгийн чухал даатгал бол малын индексчүүлсэн даатгал гэдэг даатгал байгаа. За жил бүр хийгдээд явдаг. За энэ нь болохоор яг одоо тухайн аймаг орон нутг бүрд үнэн өөрөөр тохирчдаг, эрсдлүүд нь өөрөөр төвшнүүд нь өөрөөр байдаг тийм даатгал байгаа. За малын индексчүүлсэн даатгалаа хийлгээд буцаад нөгөө банкудаас зээл авахдаа арай хөнгөлөлттэй авдаг тэр боломжууд байдаг. Тэгэхээр тэр даатгалыг хийлгэж олж байна. За энэ гинго буюу хурдан мөр ууйдаг, сонирхдаг хүмүүс маань болохоор хүүхдүүдээ заавал ингээд даатгуулсан бас хэрэгтэй. Нөгөө талаараа бас суглаандаа орчно. За тэгээд орон төв иргэд маань болохоор юугаа гэр хашаа байшингаа өвлжөөгөө даатгуулах боломжтой. За тэгээд цаашлаад гинтээ ослолтой ер тэ одоо хөдөөгийн хөдөөд чинь одоо мориноос унах энэ төр гээд эрсдлүүд их байдаг. Тэгэхээр гинтээ ослол бас өөрсдөө даатгуулчвал эмчилгээгээ дараа нь хийлэх боломжууд бас бүрдэнэ гэсэн үг. Даатгалын ашиг тусын талаар бас бид урдныхаа нэвтрүүлгээрч бас ярьжсэн гэлээ. Гэхдээ бас малчит маань илүү мэдээлэл болох журмаар даатгалын ашиг холбогдол тийм ээ дараа дараагийн гарах одоо эрг үрдөнгүүдийн талаар таас тодорхой мэдээлэл өгсөн. За даатгалын ач тус яагаад ер нь даатгал байгаа юм бэ гэхээр олон хүмүүс одоо нийлээд сан байгуулад тэгээд тэр сангаас л одоо яг хэрэгтэй хүндээ яагаад байна гэсүг туслаад байна гэсүг те. За 100 гулаа нийлээ 100 сая төгрөг нийлүүлчлээ гэхэд яг хэрэгтэй одоо эрсдэл учраад байгаа тэр хүндээ бүгдээрээ нийлээд яваад байна гэсүг төлөөд те. Нөгөө хүнийхээ амьдрал одоо чинь зургтэр их гарч ин л та тийм хүмүүсд ингээд ийм ханд үзслээ ийм хүмүүс ийм өвчин зүсчлаа гэд хэрвээ даатгал сайн хөгжөөд манай улсад сайн хөгжвөл ирээдүйд одоо тийм юм байхгүй болно гэсүг. Эрүүл мэндийнхаа даатгалаар тий хүүхдүүд ингэ дэмжлүүлээ явчихна. Тэгэхээр даатгал нь болохоор нэг удаадаа гарахтаа нөгөө зардал юм шиг санагддаг. Одоо 100 мянга гэхэр хүмүүс их гэж боддог. Хон тэгэхээр даатгалын компани болохоор 365 хоногийн турш таныг 100 мянган төгрөгөөр хамгаалж байгаа. Гэхдээ танд 20 сая төгрөгний ч юм уу. Одоо манай генго даатгалаа бий ярьчихлаа. Генго даатгал дээр бол 20 сая төгрөгний хамгаалалт өгч байгаа. Гэхдээ 20 сая төгрөгний хамгаалалтыг та 365 хоногийн турш 100 мянга төгрөгөөр худалт авч байгаа. А 100 мянга төгрөг гэдгээ 365 та хуваагаад үзэхээр нэг өдрийнх одоо нэг 300 төгрөг юм уу те 300 хүрэхгүй тийм 300 одоо 280 төгрөг ч юм уу байлаа гэхдээ та 280 төгрөгөөр өнөөдөр юу хийх вэ? А гэтэл танд 20 саяын төгрөгний хамгаалалт шууд өгч чинь гэсэн үг байхгүй. Тэгээд та аль 365 хоногийн аль ч өдөр нь эрсдэл тохиолдсон шууд 20 сая хүртэлх хамгаалалт авах боломжтой. Тэгэхээр хүн болгон 20 сая төгрөг нь одоо бэлэн биш шүү дээ тий. Бэлэн гэдэг өөрийгөө эмчилүүлэх боломжгүй. Тэгэхээр даатгал дээр баг мөнгөлтлөө тэр сангаасаа эрсдэл тохиолдсон хүмүүс нь өөрөө авчдаг учраас даатгал бол нэг гэсэн доол илүү төлөөд ингэж байгаа зардал биш. А өөрөөхөө эрүүл мэнд болон за та өвдөхгүй ингэ нэг жил болчлаа гэхэд таны тэр мөнгө чинь өөр яг хэрэгтэй хүндээ очиод эмчилсэн, хүний аймаа аварцсан ч юм уу, эд хөрөнгө аварцсан бийждэг байхгүй. Тэгэхээр тийм ач тустай байдаг. Тэгэхээр сая ярьла эрсдэл гэдэг тий. Эрсдлийг ер нь хэрхэн яаж үнэлж чана даатгалын компаниуд маань энийг бас манай үзэгчид сатарч байгаа. Тэгээ эрсдэл гэж ер нь юу вэ гэхээр таамаглах боломжгүй нөхцөл байдлыг хэлээд байгаа хамгийн энгийнээр. За одоо өнөөдөр би ингээд зүг зүгээр ерөөсөөр бол юм залуу хүн байлаа. Тэгээд би маргааш ч юм уу эсвэл цагийн дараа ч юм уу надад юу тохиолдох би мэдэхгүй. Тэгээ тийм учраас яг тэр зүйлс төр яг нөгөө Монгол хүн амны бэлгээс авчтын бэлэг гэж тийм юм ярьжлахгүй байгаа. Гэхдээ энэ амьдрал чинь ямарваа нэгэн юм ингээд хүнд тохиолдчихдаг. А тэгээд тэрийг ингээд даваад гарья гэхээр нөгөө санхүүгийн бэрхшээл үүсчдэг тий. Тэгээд тийм бэрхшээлийг л даатгал нь авч хилгээд байгаа хөөх. Даатгал руугаа шилжүүлчихээд байгаа л гэсэн. Одоо нэг үгээр хэлвэл ирээдүйд танд учрах тэр муу муухай зүйлсийг та багахан мөнгөдлөө даатгалын компани руу ингээд шилжүүлээ өгч байгаа хөөх. Тэгээ бид болохоор тэр шилжүүлж авсан эрсдэлэн тохиолдол таныг хамгаална л гэсэн. Сайн байна уу? Миг Датал компаний маркетингийн менежер Цовдон Чимэг байна. Та бүхэндээ өнөөдөр малын индексчүүлсэн даатгалын бүтээгтүвний талаар танилцуулах болно. Малын индексчүүлсэн даатгал гэдэг нь малчин үрхийн амжиргааны их өсөв болсон мал сүргийг гинтийн аюул осол эрсдлээс хамгаалах даатгалын бүтээгтүв юм а.
2020 оны статистик мэдээллээс хуваалцахад нийт малчин үрхийн 16.6% нь малын индекс зүйлсэн датаглаар датагдсан байдаг. Энэ нь нийт Монгол улсад байгаа мал зүргийн 10% нь датагдсан гэсэн үг. 2020 оны байдлаар 11 аймаг, 52 сумд 4036 айл өрхөд 601 сая төгрөгийн нөхөн төлбөрийг олгосон байдаг. Малын индекс зүйлсэн датаглалын онцлог нь малчин өрхөд учирсан малын хорогдлын тоогоор бус тухайн суманд учирсан малын хорогдлын тоогоор нөхөн төлбөр олгодог датаглалын бүтээгдэхүүн. Тэгэхээр танай суманд малын хорогдлын тоо нь босог үзүүлэлтээс даван нөхөн төлбөр олгогдсон тохиолдолд хэрвээ малчин та өөрийн хариуцлагатай байдлын улмаас тухайн жилдээ нэгч малын хорогдлгүйгээр онд минь давсан ч гэсэн тухайн сумын үзүүлэлтээрээ та нөхөн төлбөр авах боломжтой. Харин сумын хэмжээнд босоо үзүүлэлтийг даваагүй буюу нөхөн төлбөр олгохдохгүй тохиолдолд малчин та малын хорогдлын хичнээн хэмжээний өндөр байсан ч гэсэн нөхөн төлбөр авах боломжгүй байгаа шүү. Босоо үзүүлэлт гэдэг нь юг хэлж байгаа вэ гэхээр улсын хэмжээнд тухайн сум аймаг болгонд харилцан адилгүйгээр босоо үзүүлэлтийг тогтоодог тухайн босоо үзүүлэлтээс давсан тохиолдолд малын хорогдлын тоо тухайн босоо үзүүлэлтээс давсан тохиолдолд нөхөн төлбөрийг олгодог байгаа. Улсын хэмжээнд ер нь дунджаар сум аймаг орон нутгуудын хэмжээнд 5-6% босоо үзүүлэлтийг тогтоодог. За малын индекс зүйлсэн даатгалд хамаарагдах хугацааны хувьд тухайн оны 1 сарын 1-ээс 6 сарын 31 хүртэл үргэлжилдэг байгаа. Хэрвээ малчин та малаа даатгуулахыг хүссэн боловч хугацаанаас хэтэрсэн буюу 6 сарын 30-наас хэтэрсэн тохиолдолд малаа даатгуулах боломжгүй. Малын индекс зүйлсэн даатгалын хураамжийн хувьд тухайн аймаг сум болгоноос хамааран харилцан адилгүй байдаг. Тухайн малын төрлөөс хамаарат аймаг болон сумд зах зээлийн үнэлгээ хэдэн төрөөр үнэлэгдэж байгаагаас хамаарат тухайн малын тоог үнэлгээгээр зах зээлийн үнэлгээгээр үржүүлэн мөн даатгалын хураамжийн хуваар үржүүлэн хураамж нь тодорхой болдог байгаа. Малын индекс зүйлсэн даатгалын нөхөн төлбөрийн хувьд засгийн газар болон олон улсын давхар даатгалтай хамтран нөхөн төлбөрийг олгодог учраас танд ямар нэгэн хүндрэл учруулгүйгээр нөхөн төлбөрийг шууд олгох боломжтой. Нөхөн төлбөр олохгүй олохгүй юу гэдэг дээр тухайн сумын засаг захиргаа үндэсний статистикийн хороотой хамтран тухайн жилийн мал тооллогын үзүүлэлт дээр үндэслэн мал тооллогын хорогдлын босоо үзүүлэлтийг давсан тохиолдолд нөхөн төлбөрийг олгодог байгаа. Тухайн суман дээр босоо үзүүлэлтийг даван нөхөн төлбөр олгох тохиолдолд малчин та өөрийн хариуцлагатай байдлаас үүдэн малын хорогдлогүйгээр онд минь орсон ч гэсэн нөхөн төлбөрийг давхар авах боломжтой байгаа шүү. Малын индекс зүйлсэн даатгалыг ямар тохиолдолд нөхөн төлбөр тооцоо олгох тухай малчин таны мал сүргийг дараах эрсдлээс хамгаална. Ингэхдээ зуд болон байгалийн гамшигт үзэгдэл, гуравдагч этгээд буюу хулгай далдагдах, чон ноход байруулах болон нийтээр хамрагдсан өвчлөлөөс хамааран мал сүргийнхаа хорогдлолд орсон тохиолдолд нөхөн төлбөр тооцоо олгогддог байгаа. Харин гуравдагч этгээдэд худалдаалах, худалдаалан борлуулах, ичшинд ашиглах, бусдад бэлэглэх зэрэг тохиолдолд тухайн мал сүргийг нийт хорогдлын тоонд хамааруулахгүйгээр нөхөн төлбөрт тооцдоггүй байгаа. Тиймээс малчин та малын тоогоо үнэн бодитойгоор мэдэгдэх шаардлагатай. Малын индекс зүйлсэн даатгалын хамрах хугацааны хувьд та 2020 онд даатгалаа хийлгэсэн тохиолдолд тухайн оны 2020 оны 12 сарын 30-ны мал тооллогын статистик үзүүлэлт 2021 оны 6 сарын 30-ны мал тооллогын статистик үзүүлэлтээс хамааран энэ хоёрын зөрүүн дээрээс босго үзүүлэлтийг давсан байноу даваагүй байноу гэдгийг харилцан харгалзан үзэж тухайн суманд нөхөн төлбөр олохгүй олохгүй юу гэдгийг тооцож гаргадаг байгаа. Малын индекс зүйлсэн даатгалаар та малаа хэсэгчлэн даатгуулах боломжгүй. Малын индекс зүйлсэн даатгал нь зөвхөн тухайн малын төрөл тос бүрээр даатгадаг учраас та мал сүргээ зүсчлэн болон хэсэгчлэн даатгах боломжгүй гэсэн үг. Иймд малчин та 1 сарын 1-ээс 6 сарын 30-ны хооронд мал сүргээ амжин даатгуулаарай. Мөн та тухайн даатгалд хамрагдсанаар мэг даатгалаас явуулж буй нэг даатгал дөрөв суглаад хөтөлбөрт оролцох боломжтой юм а. Та малын индекс зүйлсэн даатгалаар даатгуулсанаар давхар гарын бэлгийн эзэн болох боломжтой. Анхаарал тавьсан танд баярлалаа.